агентлагч гэдэг юм уу, тодорхой бас байгууллагуудыг татан буулгаж авал холбогдох байнгын хорооны санал дүгнэлтийг давхар авч санал дүгнэлтийг оруулах ёстой байсан юм шүү. Өөрөөр хэлэх юм бол мэрэгжлийн байнгын хороогоор орохгүйгээр хуулийн төслийг одоо юу гэдэг юм өргөн барьснаар нь хилэлцээ гэж шууд явах нь ер нь зүв үү? Хууль зүйн байнга орооч юм уу, эсвэл одоо юу гэдгийг гадаад болоо аюулгүй байдлын байнга орооч юм уу, авчилцэж дүгнэлтэд хамт авсаргаж оруулахгүй болохоор өнөөдөр яг өрөөсгөлөөр ингээд явж байгаа юм шиг харагдахгүй юу? Энэ дээр нэгдүгээрт асуулт байна. Хоёрдугаарт нь өмнө бид нар чинь бүтцээ батлаад нэг хэд сарч хүрээгүй байх л та. Бүрэлдэхүүнээ ч гэсэн бас батлаад бас сарч хүрээгүй шахуу байж байгаа гэж би ойлгож байгаа. Ерөнхий сайд огцорсноор ерөөсөө бүтэц бүрэлдэхүүнээ өөрчилж гэнэ гэдэг чинь хуулийг өөрчилж байгаа юмтай адилхан байна л та. Тэгээд дараагийн ерөнхий сайд нь гарч ирэхээр дараа нь хуулийг өөрчлөх учраас ерөөсөө ийм одоо дэгийн тухай хууль нь ганцхан өөрчлөлт оруулаад ерөнхий сайд нь одоо бүтэц бүрэлдэхүүнээ тогтоолын төсөл санаачилж орж ирнэ ч гэдэг юм уу, тийм юм хийхгүй бол энэ ингээд Монгол улсын хууль тогломийн хууль юм шиг нөгөө хууль 3 хоногийн өмнө 3 хоногийн настай гэдэг тийм ойлголтод хүрчих гээд байна л да. Тэгэхээр яг энэ бүтэц бүрэлдэхүүнийг өөрчлөх болсон үндсэл нь юу юм? Өөрөөр хэлэх юм бол ардчилсан намынхан эрчим хүчний миний ойлгож байгаа бол эрчим хүч уул уурхаа гэжээс одоо л эрчим хүчийг тустай болгочиход байна. Тухайн үед хамт байхсан шалтгаан юу вэ? Одоо тустай болгох шалтгаан юу байгаа? Өөрөөр хэлэх юм бол эрчим хүч одоо уул уурхаад өмнө нийлэх нь зайлшгүй байсаа гэж энд байгаа бүх гишүүдтэй тийм байна гэдэг бүгд тэрэг коноптод уул уурхаа эрчим хүч болгоцсон байсан. Одоо тустай эрчим хүч дангаараа байх ёстой гэдэг одоо коноптгоо сууж байна. Энийний одоо яг гол үндсэл нь юу вэ? Дээрээс нь эрүүл мэндийн спортын тухай гэдээ одоо яамтай болж байгаа юм байна. Миний одоо аргагүй халта эмнэлэггүй болсон хуурамч имийн одоо дайралтанд өртсөн энэ үед одоо ард түмний спортоор л одоо амьд гартаа гэсэн тийм бодлого хэрэгжүүлэх гэж байна уу? Яам чи нэрнээсээ бодлогоор явдаг л да. Тэгэхээр одоо эмнэлэг шинжилгээ ухааны технологи гэсээ илүү спортын найдвуулах гэдэг нь гэж ойлгож болох уу? Ийм одоо асуултууд байна. Тэгээд энэ бүгд дээр хариулт авъя. Баярлалаа. Хинээс асуу. Байнга ороо хариулахгүй л дээ. Тэр ямар ямыг яаж байгааг ерөнхий сайд хариулна шүү. Тахар бомт ч хилцэхгүй гэсэн бол тэгээ юуг нь хилцдэг юм. Ерөнхий сайд хариул. Тий. За бас хөвшүүний асуултанд хариулъя. Монгол улсын ерөнхий сайдын хувьд засгийн газрын бүтц бүрэлдэхүүний тухай асуудлыг үндсэн хуулийн 39-р зүйлийн 2 цаасны дагуу Улсын их хурлд өргөн мэдүүлж байгаа. Энэ хүрээндээ асуудлыг тавьж явж байна. Ер нь бол таны хэлж байгаа нэг саналтай санал нэг байгаа. Би энэ байр сууриач гэсэн төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдааны үеэр эхлүүлсэн хэлсэн. Ер нь биднэрийн хооронд үндсэн хуулийн хүрээнч төр бусад улс төрийн хүрээнд хийх өөрчлөлтийнхээ хүрээнд ер нь бид нар бол цааш цаашдын Монгол улсын гүйцэтгэх засаглал, засгийн газрын бүтц бүрэлдэхүүн тогтвортой тогтмол нэг бүтцээр явах тэр хуулийнхаа өөрчлөлтүүдийг бид нар бол хамт хийж энэ асуудал нь ойлгомжтой тогтвортой байх энэ суурийгаа бол одоо энэ хамтран ажиллах үйл ажиллагааны хүрээнд тогтоох ёстой гэдэг энэ байр суурь бол нэг байгаа. Бусад яамдын таны асуусан тодорхой яамдын хувьд бол бид бүхэн сая Улсын их хурлын судалтай улс төрийн нам нэвслийн бүлгүүд хоорондоо бас нэгэн хэдэн өдрийн турш хамтарч улс төр, эдийн засаг болон бусад салбаруудад энэ үүсэж байгаа хүндрэлтэй нөхцөл байдлаас хэрхэн хурдан хугацаанд яаж гарах вэ гэдэг чиглэлийн хүрээнд тогтсон энэ ажлуудынхаа хүрээг бол тогтоосон. Энэ ажлыг одоо ийм бүтц бүрэлдэхүүнээр хамгийн үр дүнтэй хэрэгжүүлж чадна гэж үзэж байгаа энэ бүтц бүрэлдэхүүн энэ яамтынхаа нэрийг оруулж ирж байгаа гэж ойлгож байна. Баярлалаа. Тодруулъя. Бас хөөшөө. За баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө бол намуудтай зөвшөлдсөн учраас энэ яамнуудын одоо тэр нэр болон тодорхой зүйлүүд бий боллоо гэж ойлголоо. Тэгвэл энд бол хоёр бүлэгтэй. Нэг нь бол ардын нам, нэг нь шударга сэвсэлгээ хоёр бүлэг байж байна. Тэгэхээр ерөнхий сайд болон бусад одоо сайдуудаа бий болгохдоо яагаад ингэж
одоо яламжтай харагдаад байна. Манайх яг мэдээж чадар сайдыг авлаа гэхэд ардын нам болоосаа байхгүй бол чуурин штэ. Эсвэл ардын нам аавна гэдэг тохирцсон, тэгээд тэрнээс болоод өнөөдөр юу гэдгийг биднийг хитрхи эсвэл жижиг үзээд байна уу? Энэ дээр маш тодорхой хариулт авмаар байна. Баярлалаа. Ерөөсэд товчхон хариулъя. Баасан хүү гүшүүн буруу ойлгосон байна. Намууд зөвшөлдсөний дагуу энэ орж ирж байгаа юм биш. Намууд зөвшөлдсөн ажлыг хамгийн богино хугацаанд үр дүнтэй хийх засгийн газрын бүтц бүрэлдэхүүнийг ерөнхий сайд үндсэн хуулийн 39-ийн 2 заасан бүрийн эрхийнхаа хүрээнд өргөн барьж байна. Даваслуу гүшүүн.